За наса. Өдөр минь. За өдөр минь. Бэлтгэл сайн уу? А хийгээлээ. Хийгээлээ нөө. Одоо хаан бэлтгэл хийж байгаа? Ер нь юу хийж байна ажил? А одоо Gold's Gym гээд бэлтгэл хийж байгаа. Мэдээж яг хөө тамирчин юм чаа. Imperial Gold Mine гээд. За компани тамирчнаар явдаг ба. Маа насаа бол үдлж байгаа хүмүүс бол нэлээд мэднэ, сошиалар зураг нэх яадаг. Тэгээ өөрөө бас нэг gym fitness нээж ялв. Маа нэг G rapper G манай золбоо бид гурав нэг хамтарч gym нээжсэн. Аа. Одоо тэр gym үйл ажиллагаа явуулдаг юм. Аа үйл ажиллагаа явуулах бол жил болчихно. Жил 10 болчихно. Насааг fitness-ээр хичээлэхээс өмнө суурин бүх байсаа гэдэг юм билээ тийм. Тэг юм барилддаг сугаас оноо багдаа бол бүх болно л гэж ихлэх боддог лээс л тэг хөдөө өссөн. Аа. Тэр хөдөөний хөдөө чи бүх болно л гэж. Аль нутгийн хөө? Боёнгор аймгийн Баацхан. Аа. Тэг. Хизээ хот руу орж ирсэн байх. 2001 онд орж ирсэн багш шүү. 100 долоол. Хөдөөний хөө хав малаа алчаар чинь тэгэл хөдөө юу гэдэг. Тэг. Тэгэл яг хотод оршижсэн тэг. Бүх болно гэж мөрөөдөжсэн тэр талаар явлаа. Хөдөө мэдээж яг хөдөөний хөдөлт бол яг ноцтой л сэтгэл тэг. Өвлөнс ороо олт ноцтой л. Тэгэл ерөнхийдөө бүх болно гээл бүхний сургуульд орчихсон. 2007 онд Шанхар Олимп гээд сургуульд орчихсон. Одоо манай ангид бол бүрэн төгс саслан маслан бид нэг үеийн төгсөл. Тэгэл бүх болох гээд явж байгаад 3 дахь курст байха. Яг бодигийн тэмцээнд орохтой ч нэг би ачаг гайг юм штэ ахын дээр. Манай нутгийн нэг ах байд. Тэгэл жоохон пауз маа зориулээ нэг 12 тоног юм. Ерөөсөн тэр тэмцээний бэлтгэл би одоо нэг тийм байхгүй штэ. Шууд яваал орж гисэн. Тэгсэн залуучдын улсын аваас явж нэг мөнгө авчихсан. Тэгээд урамшаал ер нь за би чи ер нь бойдөг хүн юм байна л та гэж бодож байгаа. Хүнчээ нэг бүхөөрэй нэг яг тэр үед нэг одоо бүхний сургуульд чи яхана нэг одоо яг л нэг доороос л эхэлж байгаа юм чинь. Тэр болгоно нэг заал юм тийм барилдааны гайгүй дээгүүр дөнгөлт гинт нэг улсын одоо бодвилдинг улсын аваас залуучдын англиас хоёр дороо наач готл анхныхтаа ороод тэнгуут цаац би байдаг юм байна гал. Тэгэл ер нь баг багаар бүх юунаасаа заал руу баг багаар ер нь яваал гэсэн л тэ. Тэгэл сүулдэ нэг мэдсэн чи ерөөсө бүх юм хэлээ хийгээ байцсан. Насаатаа би жим дээр тараад ярьж байхдаас ярьж ирсэн ш. Бүхөөсөө илүү хичээлийн дундэр таслаад ч илүү нууцаар бодилдингийн секц рүү явдаг байсан гэдэг тэр талаас яриач. Тий, ер нь ихлээд яг бүхэн сургууль юм чаа заавал хичээлдээ суух хэрэгтэй. Тэгэл яг нэг фитнесийн тэмцээнээс мөнгө авчингууд л тэнгэл дотроо нэг юм сэтгэлийн ноглоор нэг юм ороод ирчих واخ. Тэгээд оролцсон. Тэнгэл бай нууцаар бай фитнесийн зал руу гүгэт эхэлчих واخ. Тэгэл мэдээж яг дотроо бол бүх болох юм ирэмсэн байгаад гэхдээ нөө илүү нэг гоё биеттэй байх нь илүү таалагддаг واخ. Ямар ч нөгөө нэг ир эмэгтэй ч бай. Ер нь гоё биеттэй болохыг хүсэж байгаа шүү. Тэр болохоор илүү гоё биеттэй байх нь илүү таалагддаг гэж мэдээг үзсэн. Энэ өссөн орчноос шалтгаалаад хүний өөрийн хувь хүний одоо бие хаанаас шалтгаалаад хөгжил нь одоо илүү хурдцтай байх тохиолдол өдр байдгүй. Тийм хүмүүс байдаг шүү дээ. Ерөнхийдөө яг бүр нэг хөгждөг хүмүүс байдаг шүү дээ. Хийгээл тийм. Харин тийм хүмүүс байдаг. Тэр чинь болохоор яг юм махтай жоох хүмүүс байдаг л жоох ари удаан. Им маха. Тий. Жоох нэг сул махтай. Аа. Тийм хүмүүс чинь жоох удаа өгчдөг л дээ. Хийгээл. Бид нар болохоор яг багада бөхөр ингэ боноцтой хар бор ажиллагээд яц нь болохоор суур сайтай. Спортын суур бол айгүй чухал. Аа тэр тусмаа бол барилддаг хүмүүс бол бүр тогтчтэй юм шиг. Аа. Ер нь жоохон одоо шилбэл баяна аарг ингэ тогтцсан яг гөгшөрсөн ч гэсэн ингэ бүх чинь байнга л бүх хөлт би юм бол чинь зэрэг ажиллана. Тэгээ ясан задарч байгаа. 2001 онд хотод орж ирсэн гэж чи тээ. Гэр бүлээр орж ирсэн байдаг. Тэ ер нь гэр бүлээрээ яг нүгж орж ирсэн. Айл ус хідүүлээ бай. Айлын том. Айлын том. Дороо 3 дүүтэй. 3 дүүтэй. Аа. Ээчтэй автагаа. Ээчтэй автаа. Аа. Байдаг тээ. Тэ. Тэр нөгөө нэг зуднаар ерөөсө танаа мал тэр чигээр өрцсөн байдаг юм.
Тэг ер нь бол тэгэл манай тэр ер нь бүх мал л алдсан доо. Аа. Тэгэл тэгэл хот руу орж ирэхээс өөр аргагүй болсон. Тэг ер нь тэгээгөөсөн бол яг баг малчин болсон байх. Магадгүй байсан тий. Багдгаас бүх тэг нэг сумдаа нэг сумын зан тий. Сумын зан болсон. Тэгэл явчих шүү дээ. Одоо цол байдгүй. Сумын зан. Аа сумын зан аа. Ер нь наадмаар нэг зодгөлчээд байгаа. А ерөөхд өмнө бол яг нэг эр хүн гэдэг утгаараа цагаан сар наадмын барилдааны гоё гарч заавал нэг амар барилдааны гоё хэмран сэргээч юм уу бас нэг тийм байдаг л та тийм ер нь хөдөө гоё нэг хэмран сэргээч юм Монгол хүн байна даа гэдэг шүү дээ. Тэгээ нэг тиймэрхэн байдаг. Тэгээ наадмаар бол 2010 генс гэж болсон шүү 6008 бох одоо дэлхийд одоо тэргээр барилж тэргээр дөрөв давж ясан ихэд бол цолг байсан. А сүүлд бол улсын наадамд бол 2 удаа нэг тавсан. Аа. Тэгэл тугаанд нэг давчаад 9 улд цугаан тавар нэгч боо яг нэг зоригтой очиж байгаа байхгүй тийм. Тэгэл огшоод очиж байгаа. Бодибилдингийн спорт гэдэг бол бас үнэтэй спорт гэж байна. Аа. Тэ. Аа. Тэр чинь бас цаг хугацаа асар их орно. Үүнээс гадна асар их одоо санхүү мөнгө хэрэгтэй. Аа. Хүн тэр биеийг бүтээж шүү дээ тийм ээ. Ринчос ууж идэх одоо бүхэл юм хэрэгтэй баг. Аа. Бүгдийг яаж болгох вэ? За 2007 8 онд тэрнээс хойш юу яаж болгож ирсэн? Ер нь бол анх би Баянхүү мистер гэдэг Монголын мистерүүд байдаг та. Тэр үед шавар орё гэд 10 онд иржсэн л та. Тэгсэн чинь яханд бөхөрөө явсан дээр тэгээ бодит зардал өндөртэй те. Ер нь тэрэн дээр шүү. Тэгэл ойр зур уур битнэ хаал ус заавал уурлыг тийм идэх хэвээр ер нь зардал өндөртэй. Тэр нь тэгээд яг амжилт үзүүлээсэн Монголын нөхцөлд бол үнэлэхгүй тий. Мөнгө олохгүй шүү. Амьдрал өөр яг тэгжсэн л таа. Тэгээд би ч яг нэг 9 онд залж дуусаар мөнгө авсан учраас яг нэг хүсэл эрмэстэй шатцсан яаж байгаа би бас амар одоо мундаг бодвилдэг юм болно гэл. Угүй би чадна одоо надад хүсэл байгаа. Тийм болохоор би чадна гэж бодож байгаа. Цаг цаа харъя гэл. Анх бол яг л одооныхоос бол бүр яг тэнгэр газар шиг шал өөрөсөлт. Одоо бол айгүй хөгжөөд идэж ууж байгаа хэрэгэлж байгаа хэрэглэн дэлхийн төвч ноцсон шүү дээ монголчууд их бол. Тэр үед бол тэгэл яг тэмцээнд бол яг юур зах руу гараал нэг адууны булчин махыг ч ахгүй ялгад тавьчихдаг хөх баг хайдаг хөх. Тэр нь очивол арай нэг 500 мянган хямдхан аваал тэр ч мах гайгүй чсэн. Тэнгүүт нь бор гурал хоёр дор гурал гэдэг шүү дээ. 100 ал цувь хийгээл. Тэгэл нэг байцаа логоо хийгээл. Дотор бол яг л өөрөө фитнес болгочих ус гэдэг чинь. Тэгэл өдрийн нэг жижигхэн саунд хийсэн. Тэгэл нэг ах нүний мэдхгүйгээсээ болоод ахсан айгүй яачих. Нэг хидчгэр өөглч гэдэг юм санагдаад. Тэгэл нэг жижигхэн бол өдржингээ иддэг гэсэн мөх. Тэгэл ядраа шүрмэс татаа. Тэгэл нуураг витамин бит янз бүрийн баахгүй. Тэгэл яг тэгэл тэгэл яг нэг байгалийн өгдлөөр л явчих واخхой яг л. Одоо бол тэг юм бол юм тийм баахгүй тийм баг. Тэгэл ер нь тэгжэл эхэлчихсэн. Тэгэл хүн амтны аяа аргалал тэгэл хүн амт нь заах ч юм уу давхар фитнес багшлал яг тэр үед бол одоо яг нэг оюутан төгсөөл бас шоуж идэх одоо янз бүр яг тэгэл явуул бас байхаар байсан би өөрөөс ямарч тийм байхгүй арихч уухгүй яг л тэрөөсөн яг тэрнийхэн төлөө төрсэн юм шиг л яг тэгэл тэгж хичээжсэн оюутан байдаг залуу хүүхдүүд 8 зуу одоо ер нь гад байдаг тийм дөө явахгүй би ч нэг багасаа бас гэрээсээ гарцсан аха тэгээ манай одоо яг төрсөн би ч болохоор яг манай одоо манай 3 дүүгээ авахгүй манай авч болохоор баян онгорт төмөрсөх гэдэг хүн байдаг аа тэгэл мэдээж жоохон том болоод ирэхээр жоохон нэг мэдээж тэгэл автагаад ирсэн хоёр том хүн болчиход тэрсэд нь янз бүр юм болно тэгнийгт тэгэл ерөнхийдөө нэг 7-р ангиас салбар гэрээсээ гараад оо айгүй ирж явсан биш үү тэгж явж байхдаа заа би бөх болё одоо сургуулаа 7-р ангиас гарчлаа одоо нэг спортер явж ажил би сайхан амьдрах хэвээр байж гэт юм үү те яг тиймэрхүү яг үзэл бодолтой яг одоо яг бүхэн сургалт анх бол орж ирсэн. Ер нь 7-д өгсөөл ер нь барилга марилга тэр үед тэгээ нэг жоох сайхан амьдрдаг болсон. Мөө тэгэл найз нөх тэгэл эн тэнд маш олон эн тэнд их амьдрсан л те. Тэгээ найз нөхдөө одоо тэгэл мэдээж яг өөр нэг анхдаг зүрх сэтгэл нэг яг
нэг гайгүй нэг амтэрчхээсэн гэсэн нэг тийм хүсэл эрмэлзэл бас байсан. Тэгээ тийм учраас айгүй тийм. Чин тэр үеийн манис үеийн 7 дахь гоорын хүүхд гэдэг чинь 13 дөрөвтэй юу? Тий, одоо би чинь 9-д 8-д хөдөө нөхдөө чинь жоохон орой сургууль суудсан шүү дээ. 8 9-д 15 гэхээр нэг 14 тавтай л. Тий, 14 тавтай байсан. Нууц бишэл хоёлаа яг тэр талаар би жоохон сонирхмаар байлаа. За тустаа гарцсан. Одооны хүүхдүүд бол ба тийм одоо үзэж байгаа хүүхдүүд их юм битэхгүй шүү. 15-таа гэрээсээ тустаа гараад за тэр чинь дээ өөрөө сургуулаа олчихж дээ. Тэгээ өөрөө тэгэл бүх юмаа яг тэмцэж олж байгаа хэрэг. Тэгээс яг миний төлөө яг зүгээр сургуулаа хаяагүй шүү дээ. Тэрний би тэгээ додоор нэс гарцсан бүр. А бүр сургуулаасаа гарцсан. Би ч нэг Баянгороос 5 дуурын гэдэг Монгол тийм уулаа бадарч байгаа хэрэг. Тэгээ тэнгуйтай хотод нэг 2 жил сураад гарчиж байгаа. Тэнгүүтээ яг бүхэн сургуульд орох гэсэн сүлд яг нэг буцаад нэг Баянгорт очоод хуучин сурж байсан ангитай нэг яг 11 дугаар төгсөлт нэг 2 сар суугаад өөрөө очоод тий. Тэгээд захирал мал би ингээд сурах эрдэмтэлтэй ингээд би одоо бүхэн сургуульд орсон 10 жил хэрэгтэй байна. Тэг үнэн уучраа хэлээл яг нэг хүүхэд ингээд ороод ирэхээр чинь бас аас нэрэл бас харсан байж магадгүй тий. Тэгэхээр өсөж байгаа юм байна. Тэгээд би 10 жил хэрэгтэй болоод сонгож би олим сургуульд орчихсон. Тэр үед тэгээд тэр чинь гэрээсээ явцгаа гэдэг чинь ажил төрөл яаж болдго байсан юм бэ? Тэгэл ерөнхийдөө мөнгө хэрэгтэй шүү дээ. Мөнгө хэрэгтэй гэсэн. Тэ? Аа тэгэл янз янз юм хийж байгаа юм л да. Аха. Тэгээ яг элен далангуй ярахад богоноос нүүрс хүртэл яг шидэл явчихсан дээ. Аха. Тэгэл тэр чинь бас эрсдэлтэй шүү дээ. Тэ? Яг амдэрлээ. Тэгээ нөгөө жоох хүүхдээ чинь энэ тэнд ажиллахгүй тэр үед чинь бас яг л тэгэл хөдөөс орж манай ээж чинь газар цэвэрлэгч чааны газар нэг манаач ч юм хийж байгаа. Тэгэл нэг тэр үед чи 2001 оныг чи 30 өсрэл нэг 30 мянга за 50 мянга төгний цалинтай өсрэл нэг юм хийсэн. Тэгэл гуру тэгэл бүх төр хичээл ном гээл. Тэгэл заац тэгэл тэгэл өөрийгөө даагаал. Тэгэл явчихтай гарч ирсэн. Найс нөхөд гэдэг зүйл хэр санагддаг вэ? Бусдын дэмжлэг гэдэг зүйл. Чи энийг өөрөө хураа хэлвэл. Мэдээж ерөөсөө хүнд чинь хүн л хэрэгтэй шүү дээ. Яг болохоор мэдээж янз янзын хүмүүс байгаа, муучин янз бүрийн одоо муугаар нөлөөлөгч хүмүүс байна. Сайнаар минь ингээл аастай нэр ингээл бас ингээд тусууд юм болж байгаа ш найс нөхөд байна. Тэр дунд бол одоо манай нэг найз үүтэй яг өөрөө бас нэг айл байдаг. Тэгсээр намайг ингээл чирэл очоод өөрөө айл дээ. Тэгээд би бодгор хичээлдэг. Тэнгүүтээ за за би ямар тамирчин биш. Чи миний хоолыг хийдгээл. Яг энэ мен дээр л яг бас л яг найз гэж яг юм л те. Тэгэл намайг надад итгэдэг. Тэгэл тэр үн чинь би ч нэг амар том лаг бодлогийн тамирчин болоог байх шүү. Тэгэхэд манай найз л би хамгийн амар ч юм уу те харагдав. Чи болоогоос ирээд одоо эрдэнэ гэдэг манай нэг найз. Одоо тус тустай яг өөрөө Аа. Одоо сал өөр юм ихэл. Би хаяг тамирчнаар. Аа, найз чинь тамирчин биш юм байна тийм ээ. Одоо л холбоотой байд. Одоо л холбоотой. Баярлалаа. Найз одоо бас одоо гэр бүлтэй болж байгаа найзыг юу гэж тавьж байна тийм биз дээ. Тийм. Ер нь тэгэл яг нэг сэтгэлтэй найз нар бас маш олон байсан. Тэгэл одоо сүүлд нэг Эрдэнэ цогт гэдэг ээгийг гэдэг тийм. Би тэр үртэл нэг жил амьдэрчээс л таа. Тэгээд энд энэ бол амьддаг тийм. Тэгээд жин дээр багшдаг байхдаа жин дээр амьдэрдэг. Өглөө ороо хаачаад өглөө эрт онгоолгодог. Тэгээд яг өглөөний бэлтгэл эхлэх юм нэг хажуудлын түүзний ахыг нэг найрцсан тийм. Ороод нэг йогурт одоо нэг тарг гэдэг йогурт нь тарг. Яаж таадаг юм үнтэй юм аа. Атар өргөгийн нэг хард алах гэдэг хойлол идэл. Тэгэл нэг амар хоол идсэн юм шиг болоо. Тэгэл бэлтгэл мэлтгэл хийд. Банис шиг өлсөд гараад гомь эсвэл янзрын мэдж болохгүй шүү дэр чинь. Аа тэгэл бүр тулцан газар идэж л гамаа. Одоо бол бас шал өөр болсон. Өөр болсон тий. Одоо гэр бүлтэй болсон. Тэгээ гэр бүлтэй болсон. Хүүхдтэй болсон. Аа. Тэгэл нэг амьдрал гэсэн далаа тэгэл сэлэл явжлаа. Гэр бүлийн чинь хүн бас адилхан тамирчин хүн байх шүү тий. А бас тамирчин бол биш яг фитнес хийдэг. Бас нэг Монголд анх спининг гэдэг дугуун фитнес үүдэж тийм. Тэртэйгээ хамт хоёулаа реклам дагуулсан байдаг. Та бүхэн мэдхгүй бол би сануулдаг. Тэгээ хоёулаа нэг нь дугуун удаад намайг дараач гэх. Манай хүн болохоор гарч ирээ намайг дараач гэдэг. Тэгээ зодөг шатагтай. Тийм зодөг шүү. Тэр бас айгүй хүмүүст бас хүрсэн айгүй хүрсэн. Тийм. Намайг дараач. Тэр хүмүүсийн бас нэг ойлголт байдаг л да. Тэр энэ гоё бийтэй маяг л Монгол тамирчтайгаа ярьдаг байд билдэг.
А гой гой тэгтээ тэр чинь газ гой болсон байх шүү дээ. Шахуулсан байхгүй юу? Юу шахуулсан ингэ асуухаар а нэг тариа байдг ингээл нэмэхгүй яри их гард юм байна. Тэр фитнесийн өрөөнд. Ийм зүйл хэрэг байдаг. А тиймэрхүү мэдээж одоо сүүлийн үед бол яг тамирчтай хөвд бол бид бүгд л ямар тариа, ямар уургийг бол бэлтгэл бол оруулах чадахгүй. Тэрнээс одоо хүн болгон одоо тэгэл шахуулал бак бол бак болохоор тэгээд болж чадахгүй хөөс тээ. Тэгэхээр бас энэ чинь нэг юм хэлээд байгаа хэрэг. Тийм болохоор одоо бүх дээрш тэр бодиж дээрш тэр одоо шинэ нэг жоохон одоо нэг том цалтай бөхчүүд нэг одоо нэг доогор цалтай бөхчүүд нь ярьж байгаа шүү. Энэ сотон дарж марс амар барилж байгаа энэ бүр даг маг гал тэгэл юм. Аваггүй наач. Хэрэглээ энэ төртэй. Тэгээд шахуулчихаг. Яг тэгэж ярьдаг. Яг тэрнээр яг тэгэж тэр. Тэр хүн чинь бүх юм амьдралаа мөнгө төр бүх юм золиослоод ингээд мэдээж маш их хөдөлмөрлжээж тэгжээж амжилттай дүрж болохоос тэрс гэлж байгаа гэхгүй юу. Тэгэхгүй бэлгэлээ хийсэн чинь тэгээд тэр хүн яасан чинь тийм болж чадахгүй байна. Тэр юм одоо юу би бол боди бүх ер нь авраг болох юм бол ер нь цаанасаа төрдөг гэж боддог. Цаанас хөдөлмөрч тэр өгдөл одоо бүх юм тий. Жишээ нь би урд оюутан байхад фитнесээр бас ингээл альт хийлээ шүү дээ. Хичээл яаж байгаа. Дөнгөд ингээл хамт эхэлж байгаа байхгүй нэг ингээл нэг залуу нэг одоо сэрэлэн өдр сэрсэн хар ирсэн залуу. Яг зэрэг ингээл нэг Япон найз, нэг Солонгос найз би тэгээд тэр манай найз 2 сарын дараа тэр хүн зүгээр шал өөр болж байгаа байхгүй мэдэгдээд. Тэгэхээр тэр нэг хүний өөрийн юу вэ те ген гэж бас. А ген гэж одоо шүлө Солонгос Япон юм хөл одоо хөлийн болчин айгүй дэлхүү сайн шүү дээ. Тэгээд би боддогхгүй энэ одоо нэг Солонгос кино мөн үзсэн шүү дээ. Тэгээд насаараа гүцэн нэг ганц хоёр баатар морьт араас гүгэ гэдэг шүү дээ. Тэгээд хөл яачаар гусаад гейм нь босоо. Одоо тэр харалхэт байх тийм. Харалхэт бас жоохон бас нэг харуучин боол моол байсан харалхэт. Бас нэг гейнд нь бас нэг жоохон байна. Бид нэр айгүй их хурдан сэргэлт аваад байгаа юм шиг санагдаад. Тэгээд хүлээж бодсон солицон хурдан бас нэг арай нэг өөр багтах шиг. За анхны мөнгөн медаль аваад тийм ээ. Үүнээс хойш хичнээ тэмцээ уралдаанд оролцсон байт юм. Одоо бодоход. Одоо нэг 14 5 тэмцээнд орсон байх. Эндээс шагнал нь хэд вэ? Ерөөсөө би ер нь бүх орсон тэмцээсэн медаль авсан. Яг зарим хүмүүс яг тэмцээний оодтой модтой гэж ярьж лээ. Гэхдээ бодид бол оод гэж аахгүй шүү. Яг нь дэрийн тухай би яг тэм талаасныхаа ойлгохгүй юм л та. Тэний заацны яриж аадтай байлгадаг яг тэр үед яг яаж л байна. Нэг айлх нэг зөв талаас нь л тэмцэж. Гадны улсын тэмцээний уралдаанд 2016 онд Хятад руу явчихсан. Олон улсын бооцоо тэмцсэн болж байна. Тэгээ Монголоос Баянхүү мистер багштайгаа явчихсан багшаа. Тэрнээс болохоор хүрэл медаль авчихсан. Дундаа яг л дэлхийн том том лаг тамирчид ирсэн. 80 кг дуржсан. Иран төрөлөө Солонгос мөнгө аваад Монголоос би хүрэл авчихсан. Таны өөрөө чи явж байгаа. За дээрэс нь энэ Монголын бодибилдингийн тамирчдыг яваад байгаа яг энэ тэмцээнийг би буруу сонсно зүг сонсдог. Яг бүр яг мэрэгжлийн нөө том биш гээд. Сонирхчдын төвшөнд гэж яВДэг. Одоо нэг мистер Олимпик гэж ярьж байгаа. Одоо энэ бол яг мэрэгжлийн яг хамгийн лаг холбоо нь болчих жоохоо. Одоо нөө одоо хүмүүст ойлгохгүй UFC үздэг хүмүүс бол одоо зодоо зөндөл холбоо гэж. Энэ бол яг UFC гэдэг одоо том мөнгөсаар NBA гэж гад байдаг шиг. Мөнгө хэрэгэлддэг одоо маркетинг одоо тэр үнийг яг одолдог ч юм уу тийм. А яг тийм холбоо. Тэр бол яг үүсэ тэрэнд орохын тулд бол мэдээж наан зөндөө тэмцээнд орж ирэх аав төрүүлэх хэвээр дэлхийн аав төрүүлэх хэвээр одоо жишээ нь амтур мистер олимпик гэдэг одоо Монголд одоо 8 сар цолохч байна. А мэдээж нэг про карт аавна. Про карт авч ийж Арнолд классик дээр мистер олимпик орох хэрэг авч. Монголоос ч Арнолд түн яваад байсан үгүй. Тэгээ Арнолд яг нэг сонирхшийн англи Арнолд ч болохоор мэрэгжлийн сонирхчийн гэж хоёр байсан тийм. Монголчууд бол сонирхшийн англид л явж медаль авч. Ер нь мэрэгжлийн эрхийн навсан хүн байд юм. Би сонсон Баянхуу авсан байдаг юм уу? Ер нь про тамирчин гэж яг авсан одоо хүмүүс байгаал та Монголд. Тэдэр нь болохоор бас яг тийм про болчихж байгаа боловч яг мистер олимпик одоо Арнолд классик яг мэрэгжлийн англид нь орох тэг моно моного цоглуулж бас амжихгүй л байх. Мөнгө санхүү янз бүр юмс болдтой юм аа. Мэдээж нэг 4-5 тэмцээнд ороод төрүүлж мистер олимп ч юм уу. Тэгнь. Юунд орох хэрэг аавна гэдэг. Тэнгүүлийн боро карт авчиад тэг яг 4-5 тэмцээнд нь явж чадахгүй ч юм уу санхүү ч юм янз бүр дээрээс л болж байгаа. Харин би бас Баянхуу ахыг авцсан байна гэж сонсч ирсэн байхгүй. Тэг багча яг нэг дэлхийн аварсан гоод дараад нэг про тэмцээнд яваад медаль аваад яг про тамирчин гэдэг тийм. Монголд бас л бүх бусад спорттой адилхан нөгөө л нэг юу байдаг вэ? Санхүү.
хэрэгтэй байдаг. Хүмүүс өөрсдөө тамирчид өөрсдөө болгодог. Хажуугаар нь ажиллах хэрэгтэй. Бүх цаг заваа тэр нь зарцуулах бас боломж нь хомс байдаг шиг үү, тийм. Ер нь Монгол яг хөө потенциал сайтай монголч, яг сайтай хүмүүс шүү дээ ер нь бол. Тэгээд мэдээж нөгөө одоо шил одоо өөр дээрээс жишээ авах хэл ер нь л Монголын бүх тамирчид л ер нь тэгж байгаа л та. Хажуугаар нь одоо бэлтгэлтэй амир хийгээд амжилтлахаар эхлэх гэрт нь эхнэр хүүхдэн үсэд байвал тэр 100% хязгаарч хийж чадахгүй шүү дээ. Тийм болохоор аардах амьдралаа авч явна. Тэгэл хүн чинь амьдарч байгаа юм чинь хүмүүс мэдж байгаа шүү дээ. Тэгэл тааджуугаар дахиад тамирчныхаа карьерийг хөөм. Тэгвэл яг нь Монголын төвчөнд бол яг нь дээшэж гарсан юм ахгүй, доошож гарсан юм яг дундуур нь ингээд яваад дуусчих واخ. Тийм болохоор яг одоо хөгжилтэй орнууд чинь ер нь бол яг ингээд энэ спортыг ойлгохдаг ч юм уу, тийм газар бол шал өөрлөлтөө. Яг тэр үнэ яг хийж чаддаг юм ин толтол нь хэлгээл. Тэр чинь одоо бүхэл бүтэн тэр улсын нэр гарч байна. Одоо орчин цаг үед бол дайн байлдаан гэхээсэл спортер хооронд өрсөлдөж байна тийм. Одоо ингээд жудаагаас тэгж авлаа гэж эднэр бол бас баатар утгахгүй. Өөр чи анх хичээлжсэнийг бол одоо тэмцээн уралдаан Монголын дотоодын тэмцээн уралдаан байна. Би гадны хүний хажуугийн үднээс харахад бол анзаардаг болсон юм шиг санагдаад байгаа тамирчид байгаа. Урамшуулал нэгсцээ. Анхаардаг болсон. Дээрээс нь одоо нөгөө тамирчдыг одоо урамшуулах ивент идэх газрууд нэг болсон. Ийм харагдаад байна. Тийм. Ерөнхийдөө нөгөө одоо ч нөгөө хүн болгон фитнес хийдэг болсон. Тийм болохоор нь ойлгох төвшин бас шал одоо яаж зовд нөгөө хүн чинь нэг өөрөө биеэрээ хийгээд ирэхээр оо ийм хэцүү юм. Тэгэхгүй бол хүмүүс чинь фитнес ганц хоёр сар байвал гой бийт болоо тэгэл одоо баг болоо гэж боддог байсан. Одоо ч нэг тарай шахуулчихна. Тий, одоо ч нэг хүн болгоно би биеэрээ мэдрээд ирэхээр юм уу хэцүү юм байна. Ингээд зардал ордыг маань ийм байна. Тэгээд бас ойлгож үнэлж ирж байгаа л та. Тэгээд одоо бол мэдээж одоо яг гайгүй тамирчид бол ерөнхийдөө нэг бас нэг өөр гисэн кампантай болцсон. Тэгээд компанийн захиралтай зур заагаа явуулдаг ч юм уу, тий. Наадзах нэг бэлтгэлийг хангаад өг фитнесийг өгч. Фитнесээр хангаад өгч тий. Фитнес юм тий. Анх бол би ч бас яг тэр кампан мампан гал бас баахгүй мэдээж яг өөрөөр ингэж явж байгаа л 2014 онд хаа. Одоо манай одоо одоогийн ерөнхийлөгч тий. Яг бас манай Баян Онгрых манай гэдэг шүү дээ. Тэгээ бас нутаг мутаг гэдэг утгаар нь бас үнэхээр спортыг ойлгож дэмждэг гэдэг утгаар нь бас тийм мондог хүн байдаг. Яг мэдээж өмнө нь сонсчихсан. Тэгээд би яг флекс гэдэг одоо энэ тэнд хийдэг гэсэн. Тэгээд би өглөө би 8 цагт хийдэг хэлсэн гээд өглөө 8 цагт флексийн гадаа хүлээж байгаа бас уулзчихсан хэрэг. Тэгээ нэг бас одоо тэр чинь нэг олон юм ярьж бас өөрийгөө ойлгуулж чадахгүй шүү дээ. Бас ингээд сүрдээд бас ингээд гацаж моцох юм байна шүү. Тэнгүүд яг бүх зураг мөрөг өөрийнхөө одоо танилцуулах юм уу та тий. Одоо нэг төсөл хөрөө марк юм а бариачих жоох. Одоо ингээд би Баянгийн залуу одоо ер нь ингээд жоох нэмчихчүүд ингээд дүүн бас ингээд явах гэсэн. Бас нөө Монголын мистер ч юм уу бас ингээд ер нь одоо бүхөр бол улсын цолонд юм ойрхо яваа тий. Тэгж ойлгууллаа. Тэгээд за за хит хэрэгтэй ингээл яг хэлчихсэн л та тийм. Тэгээ нэх олон юм ярихгүй хит хэрэгтэй заасан маргаш өр хэрэгтэй. Тэгээ даах бүр тэгэл яг намайг одоо яг надад итгээд тэгэж бизнесний амрлаг маг тамирчин биш байсан. Ерөнхийдөө бол нэг одоо Монголын нөхцөл бүр нэг лаг олимп дэлхийн авраг осны гэдэг өө гэл би дэмжин манай тэр бол нэх яг дэмжилт бол биш. А тэрийг яг доороос нэг хинч байхаас нь тэр хүслийн үнэл тэрийг олж хараад ингээд дэмжинэ гэдэг бол тэр бол жинхэнэ спонсор жинхэнэ дэмжлэг гэж би ойлгодог. Тэрнээс хойш ер нь жинхэнэ группийн тамирчин гээд ер нь тэмцээн оролдоонд миний амжилт гэсэн шал өөр хүнийг итгээд ингэж яхад хүний итгэлийг алдахын тулд хүн чинь бас кичээж ялах юм л та. Тэгээд ядаж нэг байр төрөөсөл чинь хоол ингээд ч яг нэг хүн чинь очих газар очих хаяг гэдэг чинь хамгийн чухал. Тэгэхгүй бол ингээд яг нэг очих газаргүй хүн чинь тэгээд нэг айл маань найз нөхдөр яг айлын айсаар л амьдарч байгаа юм чинь. Тийм болохоор яг өөр юм гэсэн үгтэй олчих готл шал өөр хичээх нь хүртэл шал өөр ядаж нэг хоногийн бүтэн нойртой хам чинь өдөр бэлтгэлээ гээд ирээд өөрийнх нь дураар унт чинь тийм болоод тэр шал өөр олчлаа. Цаашдын зорилго юу вэ? Аа цаашдын зорилго бол эхний зорилго бол Монголын мистер болох зорилготой байгаа. Мэдээж байгаа бод улс бич улсын аваргаас ер нь нийтдээ 7-8 медаль авсан баа. Тэгээд ерөнхийдөө бол Монголын мистер болж бас Монголын бодигийн түүхэнд бас үлдэн. Тэрнээс л одоо 2014 оны тэдэнд килограмм жингээ авраг гэж дараад нэг дурсагдчих واخхой. Тэдэн оны мистер л гэж ярьд. Яг тэр юм болохоор яг Монголын мистер бол бас 1000 дэлхийн араас хөрөлмөр янз бүрийн медаль авцраад байгаа боловч яг Монголын мистер бол илүү нэр хүндтэй. Илүү тэр жилийн одоо тэдэн оны Монголын хамгийн лаг хүн л гэсэн үг шин. Хамгийн ойрын төлөвлөгөө энэ байна уу?
Тэ ойрын төлөв юм, тэ мэдээж байгаа тагшаа. Одоо 8 сард амтур мистер олимпик сонирхож байна тийм. Тэргөө про карт март өгөх юм. А тэрэн тус одоо нас ер нь баг багаар бэлдэж эхэлж байна. Тэ. Дороо за тэгвэл дороо өөрөө хэрэг шартай болж байна. Одоо амжилт үзүүлж байгаа шав байна уу? Яг мэдээж яг бүр ингээд нэг бүр ингээд нэг шав юу гэн барьдлага бариаг үчсэн мэдээж яг нэг цуг дагуулад би л ер нь бол өөрөө гэж бодсон бас бодиг хувийн нэр бас тодорхой юм жирхэн нэр оруулсан гэж боддог өөрөө. Яг бол анхны фитнес парад гэж хийсэн анх фитнес пэйж одоо энэ сошиал медиалаар яг ингээд зурмурга тавьдаг хичээл заадаг тимиг анх бас л ингээд хийгээл явжсэн. Тэгээд мэдээж одоо манай одоо найз нар одоо хүрээлэн маш олон хүний фитнес рүү орулсан байдаг. Шав гэж ярьж байгаа хүмүүс надад найз нар нь болсон байдаг тий. Тэгээ тэд нар чинь нэг мөнгөө төлж чадахгүй юм чинь яг найз нар тий. Яг шав гэж өөрөө л хэлчих тий. Тий тий. Тэгэл хоолоо хоож тий л угаас яа. Ерөнхийдөө цог дагуулаад тэр нь бол дуртай их олон найз нар дуртай болгож оруулчихсан. Юу нэг мэрэгжлийн бараг төвшөнд одоо яг жирийн үний хажууд мэрэгжлийн төвшөнд хүрсэн өөрөө ч дагаа явдаг найз зөндөө байгаа шүү дээ тийм ээ. Тий, одоо ерөнхийдөө одоо нэг сүлийн одоо про шорт одоо нэг шорт ангил маа ерөнхийдөө бол яг ингээл анх фитнес парадыг хараа хичээлсэн анх ингээл та нар ингээд тэмүүтэ одоо мундаг тутлаг тамирчд болцсон улсын аврах болцсон азийн аврах болцсон дэлхийн аврагаас медаль авцсан. Тийм ээ одоо шавнер гэхээсээ илүү ерөнхийдөө яг нэг нөгөө найз нар биш таван спорт тий оролцсон хүмүүс манайд ингээ мундаг бас тамирчд болцсон. Битөрг үзээд бас сонирхож байгаа хүмүүс байвал насаад дээр очиж шавэр орё тий. Одоо нөгөө хувь трейнер гэдэг зүйл нэршил гараад ирсэн байна. Хувийн дасгалжуулагч багш гэдэг. Ийм зүйлээр хийдэг үү? А ерөнхийдөө одоо мэдээж нөгөө яг нэг тамирчны карьер хөөж яхад бас хүүхэд захар бас айгүй бас нэг бэлтгэл алдах тэх бах тийм тохиолдолд мэдээж хүн зааж мэдээж мөнгөний авцсан юм чинь яг л захар хэрэгтэй цаах хэрэгтэй үр дүн гарах хэрэгтэй тийм болохоор мэдээж яг сандарц үедээ бол багшлал тоо гад алдах гэдэг л багшлал шүү дээ бас тийм их зүйл их байна тий. Залуу хүн тамирчин сайн хоёлаа ингээд ажил төрөл зав баг байдаг гэж зөндөл ярьлаа гэрүүл. За их нэртэ боллоо хүүхдтэй болчлоо. Амьдрал өөрчлөлт бол мэдээж гарна шүү дээ. За, энэ талаар ярьж. Өмнө нь нэг тамирчин гэдэг нь бас нэг багасаа ганцаараа явцсан. Тэгээд үргэлжлүүлээ бодиг спортер гэсэн. Бодиг спорт ч бас нэлийн хуван хичээсэн спорт аахгүй юу? Өөрөө юм одод идэл одоо тийм ч өөрөө өргөлдөж болгоод. Тэгээд ер нь их тийм болцсон байсан. Тэгээд гент гэр бол доо хүүхд зоох тэгэл ингээл ингээд л бас шал өөр байгаа юм л та. Тэгээ яг манаа унжсан бас хай. За зөв миний арай арахгүй те бас нэлээ. Газар явсан бас хай яаж байгаа тийм хүн анзаардаг л шиг байх те. Тэгэл фитнес яг нүний тэмцээн юмцэн үү чаг өглөө босоод хоол молоо яг манаа он ерөнхийдөө хоол гэж хэлдэг. Тэгээ өглөө заримдаа нэг бас за зомддаг те гэж өөр хоол яг өөрийнхөө хоол бэлдээ авсан байх байхгүй те. Тэгээд яг тэр үед анзаардаг яг адилхан бас фитнесэр хичээлдэг болохоор тэр болгоны ойлгоод бас дөхөн байдаг байх л та. Мэдээж бас манаа он бас нэг сонлон л та бас. Э одоо тэрийг чи одоо хожилгүй яатий. Аа. Одоо чи ороор гэл. Тэнгүү шууд хоол мод бий. Хоол нь хийжээ гэл. Тэнгүү шууд хоол мод аж автоматар шууд тийм хоол хийгээл өгөх лээс. Бүгдийг мэддэг учраас амар. Мэддэг болсон. Одоо яг тэмцээн тэд хоногийн өмнө тийм мэддэг хэвээр тийм бүх юм мэддэг болсон нэг амар бас. Маа зарим найз очи бас нөгөө найз охин ихнэр нь тийм тамирчин спорт мэддэг болохоор тэгдэг гэж авах. Зарим нэг найз хэлж авах. Би одоо ихнэртэй нэг хоол игээд өөртөө эсвэл нэг хоол. Эсвэл манай ихнэр над нэг хоол игээд ингээд тусдан дандаа хийдэг гэсэн. Тэгэхээр та нарын хувьд та хоёрын хувьд л тэр нь арай гайгүй юм шиг. Тэгээ ерөнхийдөө бол гайгүй. Яг л бас одоо ч нэг ер нь бол хүн болгон одоо эрүүл мэнд хоол өндөр бас анхаардаг. Өмнө нь бол тэгэл яг л нэг адилхан юм гэсэн мастаа талах. Мастаа бол бүр тасгалж байгаа юм шиг гэдэгтэй. Одоо бол арай өөрлөлтөх. Хэдэж ууж юм бас нэг арай бие ханд анхаардаг болцоо. Фитнес дээр та нарыг ингээд анзаарч яхад фит яг энэ тамирчдыг анзаарч яхад нөгөө хүн болгон гудамжинч бай хаанч бай хаанч орсон бай ямар гоё бийтэй юм бэ? Би яаж юм болох вэ? Эсвэл би яаж турах вэ? Би юу идэх вэ? Гэл нэг баянгийн юм асуулт явж идэв юм шиг байна. Тэгээ ерөнхийдөө одоо ингээд мэдээж нэг залуу хүн юм чинь хаяа гарч орох юм байна. Тэгээ яг ингээд гоё ингээд яг ингээд
саг гэж отоо явж байгаа бол яг өөдөөс яг нэг яг нэг фитнесгаар яг нэг фитнес дээр юм асуудаг тийм. Хитргийн бас тийм талаас нь бас харах байдаг тийм баг тийм. Жи эдэртээ бас их найз юм шиг байна тийм. А бид нар ч одоо жи үтэрийн хувьд бол 9 оноос л хойш 1-2 мэддэг тийм. Мэддэг тийм. Одоо ч холбоо тийм одоо ч холбоо. Манай хүн ч бас фитнес чи юм шиг байна тийм. 10 оноос хойш ер нь үгүй намайг анх ер нь л цуг ихсэн баг шүү. Тэгэхээр мэдээж нэг уралгүй юм болохоор яг хажуугаар нь хажуугаар нь ингээл бас явдаг л баг тийм. За тэгээд насаа минь хамгийн ойрын төлөвлөгөө гэвэл мистер болох. Тийм мис одоо 18 сард нэг намтер мистер аль тэрэнд мэдээж төрүүлэх. Тэгээд мистер болох ойрын зорилго. Тийм. Би бас нөө мөнгөгүй дагаа явж идэг дайцтай нэг аа. Тэгээ чи яг дайтай хажуу бас яг бэлтлээгээ яг юмдаа орцсон багч бас асуугаад байна. Бэлтлээ ингээд нэг нь орцсон. Яг тэр үед чи яг надаас юм асуувал би яг болж ийн хөл аа болж ийн таага хотгоо гэжсэн чи тэгж хэлсэн шээ. За за за. Миний нэг зөвлөгөө минь хүлээж авсан маш их баярлаа. Баярлалаа. Цааштай ажил хөдөлмөр чи өндрөөс өндөр амжилтдик. Чин сэтгэлээс өсөөрэй. Яарлаа. Тэгээд өшөө хоолой амжилт гаргаад Монгол олон нас телевизээр уулзахад үргэлж найдаж байна. Тэгээд нэвтрүүлэг маний төрөлд үргэлж байна. Баярлалаа.